Энэ өдрийн гэгээ мэндийг дэвшүүлээ. Сайхан үйлчж байна уу та нар? За өнөөдөр бол даа сарын 23, бэлгийн улирлын 23. Тэгэд манай монголчууд 13 дугаар зуунаас эхлээд үеийн үе залгамжилж ирсэн одоо гал тахлын ёсны өдөр болно. Тэгэд яг өглөө Facebook-ийн story дээр гал тахлын мэнд дэвшүүлсэн. Тэгээ зарим найзууд манаас Facebook-ийн найзууд манаа асууж инлээ. Одоо энэ гал тах чинь ямар учиртай? Дэлхийн өөр Монголд болдго юм уу? Яадаг өдөр ингэж асуусан. Тэгэд энэ сахаа өдрийг дарамдуулла та бүхэнд одоо өөрийн мэддэг нэг жаахан хэсэг та бүхэн таа хуваалцъя гэж бодож байгаа. За ер нь манай монголчууд бол нэг одоо сөсөг бишрэлтэй. Тэгээд одоо эрт эднээс аваад одоо нүүдлийн амьдрал хийхдээ өвсний сайхан соргаг усны сайхан түнглийг дагаж амьдэрдэг ийм нэг үндэстэн байгаа юм. Тэгэхээр бол байгалаасаа авсан шим ашиг бүхэнд бол барилж талархаж түнчлээ эрхмэлэн дээдлээд одоо шүтэж тахдаг ийм нэг сайхан үндэстэн байгаа юм. Тэгэд 13 дугаар зууны үед бол ихэнхийн монголчууд бөөн шашинтай байдаг. Тэгэхээр бол бас яг энэ галтай холбоотой энэ гал тахлаг бол ер нь одоо шашнаас эрэлттэй холбоотой гэж зарим одоо түүхэн судар модранд бол бичээстэй байдаг. За тэгээд өвөр Монголд бол ер нь ла сарын 23-нд галаан тахдаг олон хүмүүс монголчууд. За зарим монголчууд маань 24-нд тахдаг. За энэ 24-нд тахдаг монголчууд маань ерөнхийн нь бол нөгөө нэг тайж авахтай. За 13 дугаар зууны үед одоо дайн байлдаанд яваад за 23-нд амжиж ирж галаан тахаж чадаагүй одоо ийм хүмүүс нь 24-нд нүхэж тахдаг болсон. Тэгэхээр бол 23-нд тахдаг монголчууд байгаа, 24-нд тахдаг монголчууд байгаа. За тэгэд нутг нутгийн соёл өөр, яс жаншил өөр. Тэгэхээр энэ гал тахах ёсон бас өөр өөр байдаг. За жишээлбэл манайхаар өнөөдөр авч хэлвэл за би чинь бол Байнуур аймгийн Урдын Дом хошуу нутгтай одоо хасрын хочс урд ухсааны нутг байгаа. Тэгээд манайхад бол яаж тахт гингүүл. За яг би багтаан бол энэ гал тахах тухай ерөөсөө ойлгохгүй хүүхдээсэн. Нэг жилдээ л галаан тахдаг. Жилдээ л галаан тахдаг. Тэгээд эмээгээс асуухгүй юу? Энэ яагаад ингээд галаан тахж байгаа юм бол гэхээр манай эмээ бол ингэж хэлсэн. Амар хөөрхөн одоо айл бүхэнд ийм нэг галын бурхан ээж гэж байдаг. За энэ галын бурхан ээж нь бол жилдээ одоо энэ айл бууж ирээд галын сахаад тэгээ энэ айл одоо энэ жилдээ баян чинэлэг өөдрөг эсрэг аз жаргал бүхний ингэж гоо ингэж юу ч одоо өгдөг гэж одоо ярьсан. Тэгээд энэ 23-нд бол энэ галын бурхан ээж нь нутгатаа явдаг. Одоо тэнгэртэй буцдаг. За тэгэхээр бол явхаас өмнө энэ нэг жил одоо манай гэр бүлийг сайхан ингэж харгалжиж ингэж явсанд одоо баярлах одоо баярлж талархлаа илэрхийлээд гоё тахаад тэгээ дайллаг одоо цайллаг хийж өгч ингэж явуулдаг юмаа гэж манай эмээ бол тэгж ярьжсэн. За манайх бол галаан тахтай бол ер нь олонхи монголчууд өвчүүгээр хоньны өвчүүгээр тахдаг. Яагдгүй бол хоньны өвчүү бол ер нь ингэж хамгийн хүндтэй мах одоо хамгийн хүндтэй хүмүүстэй тавьж өгдөг. Тэгэхээр бол өвчүүгээр тахдаг. За өвчүүгээр тахад бол хоньны өвчүү гонгой чимэх хэрэгтэй. За чимэхтэй бол яахан гээд 5 өнгийн торог эсвэл 5 өнгийн хадгаар боож чимээд за ууган төлийнхаа одоо нооснос ууган төлгмөл байвал одоо ууган төлгийнхаа одоо нооснос аваад гой тамаад ноос нь дээс олгоогоод тэгээд гой ингэж ороож бэхжилж боогоод за өвчүүнийхэн дээрээс нь дахаад одоо гой шаар тоос өрөм аарул за сүү за тэгээд бас үзм чавг тэгээд чихэр борцог за бас тэгээд арч марч тавиад ингэж галдан өгдөг. За галдан өгөх үедээ одоо яг тахах үедээ бол гой галын өрөөл уншиж ингэж тахдаг юм. За тэр өдөр бол 23-нд бол бас амар олон цэр ястай. Одоо өглөө сэрснээс нүд нээснээс хойш одоо сэрснээс хойш хараалын үг ярьж болохгүй, бүдүүлэг бохор үг ярьж болохгүй. За тэгээд гэр бүлээрэн цаавал өв найрамдалтай байх хэрэгтэй, мархалтаа хэрүүл зодоо нүдэн бол байж болохгүй. Тэгээд түнчлээ одоо гал тулгаан тойруулаад цаавал цэвэрхэн байлгах ёстой. Гал руугаа ус засж болохгүй. За тэгээд хог мөгөн ойртуулж болохгүй. Ер нь одоо байранд орсон одоо сүүлийн үед байранд орсон монголчууд маань ер нь бол энэ гал тагаа нөөгрөөг бол цаавал цэвэрхэн байлгахыг шаарддаг. Ийм цэгэртэй байдгийн. Тэгээд за яг
Айл айлууд нь бол өөрөө ингээ галаан тах чинь. За яг бас зарим одоо хот хошуунд байгаа монголчууд маань яаж тахтгийнгүүл ер нь ингээд талбай дээр ч юм уу тийм төдөг гал асаагаад одоо зөвшөөрөл авчиж одоо төдөг гал асаагаад тэгээ айл майл айл бүхэн одоо гоё өвчүүгэн барьж ирэх юм уу сүү цагаан барьж ирээд одоо галдаа үргэж ингэж тахтын. За эдэнэ ховд бол галын амс гэж байдаг. Амс будаа. За галын амсаан бол яаж хийдгэнгүүл манайх нь бол одоо өдөр эхэлж одоо махан чанаа штэ. Одоо өвчүүгэн чанаа тэгээ дөрвөн өндрэн чанаа. За тэгээд чүмөг шантаас эхлээд за нуруунаа харчхны яснаас эхлээд бүх юм чанчаад тэгээд шүлэнд нь бол за ааруул хийн, шар тос хийн, сүү хийн, үзм хийн, чавга хийн, тэгчээ цагаан будаан хийгээд шүлэн ширэгтэл нь гоё ингээд чанж болгоогоод одоо тэрийг нь бол амс будаа, галын амс гэж ярьдаг. Одоо ийм хөл байдалтай байгаа ер нь бол гал тахлаг. Одоо энэ миний мэдээлэл нэг жаахан хэсэг байгаа. Тэгээд бас хөөрхөн гэж Монголын одоо зан үйлдээ орох юм чинь тэгээд үе олон монголчуудаа бас ингээд